Зумба фитнесээр хичээллэхэд би эрч хүчийг мэдэрдэг. Харин миний хувьд хамгийн хөгжилтэй аргаар гуайлаг болдог дасгал юм байна. Зумба бол миний дуртай бүжгэний цуглуулга. Зумба бол бүх насныханд зориулагдсан. Зумба бол бидэнд баяр баясгалыг бэлгээдэг. Хэрэв та эрч хүчтэй байж хөдөлгөөний гайхамшигыг мэдэрье гэвэл Golden Gym Fitness Club-ийн Zumba Fitness хичээл дээр уулзацгаая. Одоо бид эрчтэй. Зумба фитнесийн багшийг эх орондоо бэлтгэх ховорхон боломж тохиолоо. 9-р сарын 15 16-нд Олон улсын Зумба фитнесийн холбооноос албан ёсоор Монголд Зумба фитнесийг заах эрхийг Golden Gym Fitness Club авлаа. Сургалтанд хамрахыг хүссэн хүн бүхнийг бүртгэж байна. Бүртгэлийг тусгаар тогтнолын ордны дөрвөн давхарт байрлах Golden Gym Fitness Club дээр өдөр бүр бүртгэнэ. Харилцах утасны дугаар 88 11 2 17 77 77 0 0 99 88 01 07 55 99 91 19 59 88 02 13 87 www.zumba.com.